Шопинг хийхээр төлөлдөж аваадагч та бүхэнд таатай мэдээг дуулгахаар бид яг одоо сэлбийн шинэгүүр Lux-аас 1-р дахь хортойлох модуудын усаа дэлгүүрт хөрвүүлсэн яриад байна. За тэгэхээр эдний хамт олон бүгд найрамдах Солонгос улсын шинэ брендийг оруулж ирэн үзэгч та бүхэнд санал болгох хөдөлталж байгаа юм аа. Тэгэхээр шинэ брендийн энэ зоны шинэ загваруудыг оруулж ирснээр одоо та бүхэнд танилцуулах болно. Тэгэхээр үзэгч та бүхэн чанар загварыг эрхэмлдэг бол бидний бүх мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Энэ зоны хувцсны завар чиханлаг ямар байгааг та модод л усаад ирснээр мэдрэх боллоо. Их хотын ихэмсэг дэгжин бүсгүй танд зориулсан шинэ брендийн зуны шинэ завхрыг танилцуулж байгаа юм. Модод л усаад дэлгүүрт Солонгосын алдарт SI, Vicky, Bestie Belly, Seg брэнд шинээр ирсэн байгаа. Солонгос бүсгүйчүүдийн энгийн бөгөөд дэгжин харагдах нууцыг танд дэлгэх болно. Эдгээр брэнд нь чанар болоод заврыг голчлон хувцас уралдаг. Бүх насныханд тохирох сонголтыг өгдгөрөө бусад брэндээс ялгаатай. Dashens, Yubug, Өмөд Mike, Pitchak, Цамц гэд энэ зун таныг чимэх онцгой гоёлоо та модод л усаагаас сонгоорой. Загврын хувьд шинэлэг, материалын хувьд тансаг, өнгөний хувьд содон байгааг та харах болно. Загврын мэрэгчлэлтнүүдийн зөвлөж байгаагаар энэ зуныг дэрүгэр сул нэлбгэр байдал тодтогдож байгаа юм. Өөрөөр хэлбэл Yubug Dashens-ны хормоо материалын хувьд гэрэлтдэг торон дэрүгэр болж, урд урдийн хасаа хилэгэр сул болсон байгааг та харж болно. Зарим Yubug-ны хувьд илүү чамин болсныг ч та харах боломжтой. Дашинсны хувьд өнгөөр тоглосон байдал энэ зуны гоёх юм. Тод өнгийг уусгаж нэгтгэсэн нь танд таалагдах болно. Гоёмсог шигтгэ, тоног, хээ угалз энэ зуны бас нэгэн гоёа гэдгийг та бүү мартаарай. Ажил хэрэгч бүсгүй таныг ч гэсэн эднийд ирэхийг үрий. Таныг содон хүчтэй харагдуулах шин загварууд ирсэн байгаа. Жишээ нь бит жакет гэхэд шинэлэг загвартай, содон, сонголт ариунтай байгаа. Өөрт богино давхар загтай, торон тоногтой гэд та таалалдаа нийцүүлээрэй. Мөн шинэ брендийн хавар намрын цөв пальто ирсэн. Пальтоны хувьд хилгэр, сул, тод өнгийн загварууд давмгайсан байгааг та харж болох нэ. Харин цовны хувьд гурван төрлөөр өмсөж болдог гэдгээрээ онцлогтой. Өөрөөр хэлбэл та цовны дээд хэсгийг салгаад л нөмрөг болгож болно, эсвэл ташинц шигч өмсөж болно. Энэ мэдчлэлийн цөв пальто болгон өөрөөр гисэн онцлог загвартай юм. Ирчүүдэд зориулсан шинэ брендч гэсэн ирсэн байгаа. Мөн л хавар намр болон цовны загвартай та танилцаарай. Ажил хэрэгч болоод өдөр тутмын загварууд байгаа. Нас сонирхол хязгаарлахгүйгээр үйлчлүүлэх хэрэг залуу та бүхэнд санал болгоё. Хэрэв та ноосон зузаан цамц авах гэж явал эдний дээрээ цамцнуудаа 20% хямрал зарласан байгаа. Мөн оюутан залуус та бүхний ч гэсэн үрий, хонхны баярынхаа гоёлыг эндээ сонгож болох нэ. Октийн хувьд өчийн гоёлтой өмсөх гоёмсог даарцсны хувьд сонголт аримтай байгааг онцлоё. Гоёмсог цөнх төрөвч, бүс, шил, аксессуаргүйгээр эмхтэй хүнийг төсөөлхийн аргагүй. Сваровски шигтэй бүхий дэгжин ингрийн зүлд, алмазын шигтэйтэй хослол, загварыг харагдуулах нүдний шилгээд, үсгийн таны дагалдах чимэглэл эднийд байгаа. Эмэг зүлд бугуувчны хувьд тод, том загвар инжил голчилж байгааг та анзаараарай. Ингийн нэгийг дэгжин харагдуулахад эдгээр чимэглэлүүд танд тослно. Цоны сандал, дүүфэл, арсан, илгэн, лакн цүнх, эрэгтэй брендийн хэндмейд гуталч мөн модод л усаад худалдаалагдаж байна. Модод л усо 13 дугаар хороолол сэлбэн шингүүр Lux-аас 3-1 дугаар давхурд байрлаж байгаа. Модод л усо дэлгүүрт шинээр ирсэн шинэ брендийн зуны шинэ загварууд та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дэлгэцэн доор хаягаараа зөрөн ирэх юм бол өшөө ил өргөн сонголт та бүхдийг хүлээж байгаа. А танд дуулах бас нэгэн таатай мэдээ гэх юм бол зарим баранда бас 20 хүртэлх үе онцгой хямдралыг зарласан байгаа. За гэхдээ хямдралтай худалдаа хугацаатай үргэлждэх болохоор та бүхнийг сонголт ариунтай байгаа дээр нь эртлэн ирж өөрчлөлхийг хүсье. За тэгэхээр үзэгчтэй та бүхэн энэ зуны загвар чиг хандлаг мод ямар байгааг мэдэх хүсэл модод л усод хүрэлцэн ирээрэй. Хагийн дахин дуулгая. Сэлбэн шингүүр Lux-аас 1-р давхарт модод л усод дэлгүүр байрлаж байгаа.